Сайн бацхан уу хүмүүдэд профессор багш нараа, оюутан сурвалжлагчдаа, ажилчдаа, хамтран ажилладаг гадаад дотоодын байгууллагын түншүүдээ өнөөдөр бид хүн Монгол Улсын их сургуулийн түүхэнд 77 жилийн түүхэнд байгаагүй хүнд сорилт бэрхшээлтэй тулгамч байна. Манай нийт багш оюутнууд ойлгож байгаа байх, ажилчид маань ойлгож байгаа байх. COVID-19 гэсэн энэ дэлхийн нийтийг хамарсан цан тахал дэлхийн хэмжээний асуудал болоод байна. Монгол улсын хувьд 1 сарын 28-ны өдрөөс эхлээд улсын онцгой комисс хөл өрөө тогтоож энэ асуудал үндсэндээ манай Монгол улсын их сургуулийн хувьд 2 дугаар семестрийн үндсэндээ 16 7 хоногийн үндсэндээ бол 50% нь бол хөл өрөө тогтоогдоод ингээд явж байна. Өнөөдөр бид хүн Монгол Улсын их сургуулийнхаа 1500 гаруй багш ажилчид эрдэмтдтэй 15,000 орчим оюутнуудтай зориулан энэхүү мэдээллийг бол хийж байна. За яагаад хийх болсон бэ гэхээр та бүхэн мэдж байгаа Монгол Улсын засгийн газар, Монгол Улсын онцгой комисс, боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын яам, нийслэлийн засаг даргаас хуулаад олон дээд албан байгууллагууд маань бид бүхэнд энэ үндсэн ихтэй сургуулийн үйл ажиллагааг цахим шилжүүлэх, түүнтэй холбогдлолтой бусад тогтоол шийдвэрүүдийг хэрэгжүүлэх энэ үүргийг бол өгч бид бүхэн үндсэндээ энэ 2 дугаар семестрийнхаа 50% бол ороод байна. Энэтэй холбогдуулаад цахим сургалттай холбоотой маш олон асуудлуудыг оюутнууд маань, ялангуяа оюутнууд маань тавьж санал хүсэлтээ тавьсаар байна. Бид бүхэн оюутны байгууллагын төлөөлөлтөйгөө уулзсан. За багш эрдэмтэд судлаачид маань бол мөн их олон асуудлуудыг бас бид бүхэнд тавьж байгаатай холбогдуулж өнөөдрийн энэ видео мэдээллийг та бүхэнд хүргэхээр бэлдсэн юм аа. Монгол Улсын их сургуулийн хувьд 2 сарын 3-нд эхлэх тэнхимийн хичээл сургалтыг бүрэн 2 дугаар семестрийг цахимд шилжүүлсэн. Энэ бол зөвхөн Монгол Улсын их сургуулийн төдийгүй дэлхийн бүх улс орнуудад энэ ихтэй сургууль, ерөнхий боловсролын сургууль цахим видео хэлбэрт шилжсэнтэй холбоотой юм аа. Өнөөгийн байдлаар дэлхийн нэг улс орн нэг ч ихтэй сургууль үйл ажиллагаагаа зогсоогүй байна. Харин сургалтын хэлбэрийг танхимаас цахим хэлбэрт шилжүүлээд байгаа гэдгийг манай нийт оюутан багш нар ойлгож байгаа. Энэ бол Монгол Улсын их сургуулийн хувьд томоохон сорилт болон тулгарсан гэдгийг та бүхэнд хэлхийг хүсэж байна. Үндсэндээ гинт шийдвэр гарсан. За энэнд манай багш нарч бүрэн бэлтгэлтэй байж амжаагүй. Манай оюутнууд маань ч гэсэн бүрэн бэлтгэлтэй. Энэ бүх төвшөндөө улсын хэмжээнд бүрэн бэлтгэл хангагдаж болов амжаагүй байсан гэдгийг хэлхэн зүйтэй гэж ингэж бодож байна. Юуны өмнө энэ цахим сургалтыг бусад ихтэй сургуулиудаас өндөр түвшинд, өндөр шаардлагатайгаар зохион байгуулж байгаа 700 гаруй багш нартай би талархал дэвшүүлж байна. Түүнээс гадна цахим сургалтыг ойлгож гэр орондоо гарахгүй, олон нийтийн арга хэмжээнд оролцохгүй гэмтээ хичээлээ идэвхтэй хийж байгаа 13,000 гаруй оюутнуудтай би бас талархал дэвшүүлж байна. Түүнчлэн энэ үед багш нар маань, оюутнууд маань ирэхгүй байсан ч гэсэн арын албанд ажиллаж байгаа нэргүй фронтын дайчид гэдэгтэй ижилхэн энэ хугацаанд өдөр шөнөгүй хагас бүтэн сайнгүй ажиллаж байгаа хэд хэдэн байгууллагуудынхаа хүмүүст би талархал дэвшүүлж байна. Юуны өмнө Монгол Улсын их сургуулийн эмнэлгийн хамт олондоо. За мөн түүнчлэн цахим сургалтын дэд бүтцийг анхааралтай хянан техникийн талаас нь бүрэн хангаж байгаа мэдээлэл технологийн газрын хамт олонд. Түүнчлэн оюутнуудын багш нарынхаа элсэлт хичээл цахим сургалттай холбоотой асуудлыг байнга хянаж зохицуулж хийж байгаа элсэлт гүнтгтэй албаныханд оюутан төгсөгчийн хэлтсийг хэмдэ би талархал дэвшүүлж байна. Түүнчлэн оюутнууд маань хичээлэхгүй, багш нар маань сургууль дээр ирэхгүй байгаа ч гэсэн нийтдээ их сургуулийн 40 гаруй мянган метр квадрат талбай бүхий хичээлийн 5 байр, оюутны байр, бусад үйлчлэгээний газруудыг өдөр болгон 2 цаг тутам нойтон цэвэрлэгээ хийж, ариутгал халдварлуулалтыг хийж байгаа үйлчлэгээнийхээ хамт олондоо мөн энэний хамт их сургуулийнхаа багш ажилчдын цалин хөлс, аудитын шалгалт гэх мэт олон зүйлүүдийг ямар ч ээлжийн амралтгүйгээр зохион байгуулж байгаа санхүү эдийн засгийн газрын хамт олонд би бас талархал дэвшүүлж байна.
За энд сууж байгаа одоо өнөөдөр манай их сургуулийн удирдлагууд бол нэг ч өдрийн амралтгүйгээр хариуцлагатай жижигүүрийн хойр гарган удирдан 7-7 хоногор нь хариуцсан ажиллаж байгаа гэдгийг би багш нар, оюутнууд, ажилтнуудаа хэлхийг хүсэж байна. За цахим сургалтанд маш идэвхтэй ажиллаж байгаа. Энийг манлайлал зохион байгуулж байгаа. Би зарим нэгэн сургууль тэнхэн багш нарыг дурдъя гэж бодож байна. За бид бүхэн энэ цахим сургалтын эхлээд 3-7 хоног болж байхад багш оюутнуудынхаа дунд сэтгэл ханамжийн судалгаа хийсэн. За энэ судалгааны үр дүнгээс харахад манай бүрэлдэхүүн сургуулиуд дундаас бизнесийн сургуулийн хамт олон байна. Цахим сургалтыг санаачлахтаа хамт олон манлайлж, босод сургуулиудаа манлайлж оролцож байгаа явдалд нь бизнесийн сургуулийнхаа нийт багш удирдлагууд талархал дэвшүүлж байна. За тэнхмүү дундаас манай хэрэглээний шинжилгээ ухаан, инженерийн сургуулийн мэдээлэл компьютерийн ухааны тэнхим, электроник холбооны инженерчдийн тэнхмийн хамт олон цахим сургалтыг амжилттай зохион байгуулж байгаа явдалд нь би бас баяртай байна. Түүнчлэн манай шинжилгээ ухааны сургуулийн байгалийн ухааны салбарын геофизикийн танхим, мөн физикийн танхим, за манай хүмүүнлэгийн ухааны сургуулийн гадаадын сургалтын төвийн хамт олон бусдыгаа манлайлж цахим сургалтыг амжилттай зохион байгуулж байгаад нь бол захирал миний хувьд их баяртай байна. Бид бүхэн улсын онцгой хүмүүс засгийн газрын шийдвэрийн дагуу Монгол улсын их сургуулийн электорат байнга тогтмол хуралдаж, захирлуудын шуурхайг тогтмол хийж, цаг үеийн асуудлаар хугацаа алдахгүй зохих шийдвэрүүдийг гаргаж явж байна. Энэ хугацаанд бид 1 сарын 28, 2 сарын 3, 3 сарын 30, 4 сарын 30 хүртэх бүх зөвлөмж, тушаа шийдвэр, анхааруулга цаг тухайд нь гаргаж ингэж явж байна. За энийг бол эрчимтэй энэ онцгой улсын онцгой нөхцөл байдлыг анхааран үзэж энэ төв засгийн гаргаж байгаа шийдвэр Монгол Улсын их сургуулийн удирдлагуудаас захиргааны зөвлөлөөс гаргаж байгаа шийдвэрүүдийг ягштад биелүүлж байгаа хамт олондоо одоо би дахин талархал дэвшүүлж байна. За өнөөдрийн манай энэ одоо видео мэдээлэл хүргэхээр Монгол Улсын их сургуулийн оюутан сургалтын асуудал хариуцсан дэд захирал, очир үеийн захирал маань, за санхүү эдийн засаг төлөвлөлт хариуцсан дэд захирал, Бурмаа захирал, за мөн гадаад хамтын ажиллагаа эдийн шинжилгээ хариуцсан дэд захирал, Одан харамсал захирал, захиргааны хүний нөөцийн газрын дарга, мөнх хоёр дарга нар маань оролцож байна. За бид бүхэн 2 хоногийн хугацаанд багш нар, ажилтнууд, оюутнуудаас энэ одоо мэдээлэл хийхийн тулд нээлттэй асуулт хариулт авах энэ ажлыг зохион байгуулсан. За өчигдөр 18 цагийн байдлаар нийтдээ яг энэ тодорхой асуудлуудаар Монгол Улсын их сургуулийн электоратаар хэлэлцэж, захирлын тушаалаар авчирсан энэ асуудлуудаар манай багш оюутнууд маань нийтдээ 50 гаруй асуултыг бид бүхэнд ирүүлсэн байна. За ингээд хариуцсан чиглэлээр манай захирлууд энэ багш нарынхаа ирүүлсэн, ажилчдаас ирүүлсэн, оюутнуудаас ирүүлсэн, за мөн хамгийн сүүлд энэ 7 хоногийн 2 дахь өдөр хуралдсан захиргааны өргөтгсөн хурлаар шийдвэрлсэн асуудлуудтай холбогдолтой асуудлуудаа ирүүлсэн байна. Одоо тэгээд оюутан багш нарынхаа асуултанд холбогдох захирлууд маань бол хариулна. Ингээд очир үеийн захирал байгаа юм. За баярлалаа бүгдээнд нь энэ өдрийн мэндийг. За Монгол Улсын их сургуулийн хувьд бол хаврын хэлний сургалт маань цахим хэлбэрээр 8 7 хоногтой явагдаж байна. За улс оронд үүссэн энэ 20 цагийн онцгой нөхцөл байдлаас уялдаатайгаар цаашид энэ цахим сургалтын хэлбэр явагдаж байгаа сургалт маань 4 сарын 30 буюу сургалтын 17 оны дуустал цахим хэлбэр явагдах юм шийдвэр бол гараад байгаа. За энэ дөрвөн төрөнд болсон цахим сургалтын талаар тодорхой зүйлүүдийг бас хэлэх зүйтэй гэж бодож байна. За энэ дүүсэд байгаа нөхцөл байдал бол зөвхөн Монгол Улсын сургууль, Монголын төдийгүй дэлхийд үүсэж байгаа хүндрэл гэдгийг бол та бүхэн сайн мэдж байгаа. Өнөөгийн нөхцөлд дээд сургуулиудын сургалтыг цахимаас өгөхөөс өөр хамгийн сайн арга технологи бол өнөөдөрт бол байхгүй гэдэгт санал нийлэх байгаа гэж үзэж байна. За цахим сургалт гэдэг бол өөрөө өөрийнхөө арга аргачлал, технологи удирдамжтай ийм онцлог сургалт. За бидний хувьд бол энэ цахим сургалтыг юуны төрөнд нэгдэх хүртээмжтэй байх тал дээр ярьж байна. За хоёрдугаарт бол мэдээж цахим сургалтаа бол өгж байгаа мэдлэг сургалтыг бол чанартай байх тал дээр нь анхаарал тавьж ажиллаж байна. Тэгээ мэдээж энэ бүхэн энэ процесс маань улс орны хувьд ч гэсэн
гинтийн байсан учраас энд бэлтгэл бол бас 100% хангагдсан байсан уу гэж бас хангалттай байсан гэдэгтээ бол бид санал хэлэх байх гэж зөвлөж байна. За энэ хүнд ирэх үеийг бол бид бүгдийн бас энэ асуудалд хандж байгаа хүлээцтэй тойрон байдал хоёрдугаарт хамтын шийдэл хамгийн гол нь хувь хүмүүсийн үүрэг хариуцлагын тусламжтайгаар энэ үеийг даван туулах юм аа гэдгийг бас юуны түрүүн та бүхэн хэлхийг хүсэж байна. Тэгээ та бүхэн түрүү хэлсэнчлэн за дүр сургалтыг бол 4 сарын 30 хүртэл цахим хэлбэрээр явуулах шийдвэрт уялдуулаад за энэ 7 ногт захиалгын зөвлөлийн уралдаар 3 сарын 25 өдөр хуралдаад сургалтанд явуулахад анхаарах зарим өдрөмжүүд за холбогдох аль байсны эрх зүйн шийдвэрүүдийг бол гаргасан байгаа. За энэ шийдвэр бусад асуудалтай холбоотойгоор манай багш нараас, оюутнуудаас тодорхой саналууд ирсэн. За энийг би багцлаад тодорхой асуултуудад бас хариулъя гэж бодож байна. За нийтдээ захим сургалттай холбоотойгоор 35 орчим хүн асуулт ирүүлсэн байна. Би эхнээс нь давхардахгүйгээр та бүхэнд бас хариулт өгье гэж бодож байна. За оюутнуудаас л дийлэх гэсэн юмсээ гэдгийг бас хэлхэн зүйтэй баг. За оюутнууд юуны төрөнд эм захим сургалтын тай холбоотойгоор гэрээр олгож байгаа даалгаврын хугацаа, даалгаврыг нөхөж өгөх болцооны талаар лавлсан байгаа. За энд нэг зүйлийг би дахин хэлхийг хүсэж байна. Захим сургалт гэдэг бол өөрийн онцлог, өөрийн үр дүн, чанар хүртээмжтэй холбоотойгоор мөн сургалтын тасралтгүй байдал, загварч, уялдаа холбоотойгоор бид бол даалгаврыг, тухайн сэдвийг даалгаврын үнэлгээг хийж дуусгасны дараа үйлдвэрлэх хэлбэрээр явагдаж ярьсан. За энэ хугацаанд манай багш нар за мөн сургалтын нэгдсэн бодлогоос өгж байгаа чиглэлийнхэн дагуу даалгаврыг дор хаяж 7-оос доош хоногийн хугацаанд мэдээлэл систем байршуулж суралцагч төвөнд хариулах хэлбэртэйгээр сургалт үйл ажиллагаа явагдаж байгаа. За бид бас энэ нөхцөл байдалд уялдуулаад бид 2 шийдвэрийг даалгаварт холбоотойгоор гаргасан. За нэгдүгээрт бол энэ даалгаврын гүйцэтгэх хугацааг бас захим сүлжээ, захим орчны хэрэглээ оржуулах болцоос хамааруулаад даалгаврын гүйцэтгэх хугацааг 14-өөс доош хугацаатайгаар багш нар оюутны суралцагчид даалгаврыг үүсгэч гэсэн юм чиглэлийг өгсөн байгаа. За хоёрдугаарт бас мөн түрүүн оюутнуудын олон оюутнуудын өсөлт бас ирүүлсэнд үндэслээд багш нарын үүсгэсэн өмнөөс өмнөх буюу 2-3 сард үүсгэсэн хичээлүүдийн даалгаврыг нөхөж өгөх болцоог бид нар бас системд бий болгосон байгаа. За энэ маань хамгийн гол нь захим орчин, захим сүлжээний нийслэлд хэрэгцээнээс шалтгаалаад даалгавраа хугацаанд амжилттай гүйцэтгэж чадаагүй ийм суралцагчдын хүсэлтийг үндэслэж шийдвэрлэж байгаа гэдэг хэлхэн зүйтэй байх. За өмнөх хичээлийн даалгаврын системд оруулж болох хэцүү хугацааг бол 4 сарын 15 гэж заасан гэдгийг хэлхийг хүсэж байна. За суралцагчид бол илүү хугацаагаа 4 сарын 30-наар за захим сургалт дуустал хэлбэрээр өдрөөр байрлуулах болцоо болгоно гэсний энийг шийдвэрлэх боломжгүй гэдгийг бас удирдлын хэлхэн зүйтэй баа. За бас хоёрдугаарт бол олон оюутнуудын хувьд бол захим сургалтын техникийн орчны бүртгэлт, захим сүлжээс хамааралтай зарим сургалтыг хичээлийг цуслуулах хүсэлтүүдийг бол гаргаж байгаа. За бид энд сая захиалгын зөвлөлийн хурлын шийдвэрийн дагуу захим орчныхоо хүртээмж сүлжээнийхээ хүчин чадлаас шалтгаалаад хичээлд оролцож чадаагүй суралцагчдын хүсэлтийг бол шийдвэрлэнэ гэсэн юм шийдвэр гарсан байгаа. За энд бол онцгойлоод бид нар энэ сүлжээ хүчин чадлын онцлог байдлыг харуулж үзээд сумын яриалтай суралцагчдын хувьд бол орнот яриалтай суралцагчдын хувьд энэ хүсэлтийг шийдвэрлэнэ гэдэг шийдвэр гарсан гэдгийг хэлмээр байна. За энд бол хотынхан болоод аймагт төвдөр байгаа суралцагчдаас энэ ачааллыг бас нээж өгөөч, энэ хүсэлтийг нээж шийдвэрлэж өгөөч гэсэн юм хүсэлтүүд нэлээд хэлсэн. За энийг бол шийдвэрлэх боломжгүй гэдгийг та бүхэнд хариуцлагатай хэлье. За захим сургалт хүч түүнтэй холбогдох хүчин чадал хаана хүндрэлтэй байгаа гэдэг тал дээр бид нар бодолцож ажиллаж энэ шийдвэрийг гаргасан шүү гэдгийг бас хэлэх нь зүйтэй байх гэж бодож байна. За энэ цуслуулах хүсэлт гаргаж байгаа суралцагч маань захим имэйлээр манай эсэл бүртгэлийг хэлсэн эсэл бүртгэл нүүм эдөөмөөс энэ мэйл хаяг руу хүсэлтээ хургуулна. За энэ хүсэлтээ хургуулахдаа давхар өөрийнхөө иргэний пассвортын харьяаллыг тодорхойлсон хуулбарыг захим хэлбэрээр бас давхар явуулах юм шүү гэдгийг бас та бүхэнд хэлье. За энэ хүсэлтийг хүлээж аваад бид нар тухайн холбогдож байгаа багштай, холбогдох багш нартай ярилцаж энэ хичээлийг цуслах хэцүү шийдвэрийг гаргана гэдгийг хэлмээр байна. За мөн дараагийн асуудал хүүхдүүд маань
хөл хоройтой холбоотойгоор энэ сургалтын төлөвлөгөө эрслэн өөрчлөгч, сургалтын календарсын төлөвлөгөө хэрхэн өөрчлөгдсөн бэ? Сургалт төгсөлт өөрчлөгдөх үү гэж бас 2-3 сурвалжчлаа асуусан байна. За энэ дээр сая 3 сарын 25-ны өдрийн захиргааны зөвлөлийн хурлаар сургалтын календарсын төлөвлөгөөнд тодорхой өөрчлөлтүүд хийсэн. За энд нэгдсэн байдлаар шууд мэдээлэл хэлэхэд бид нэгдсэн төгсөлтийн баярын арга хэмжээг зохион байгуулахгүй гэдгийг хэлмээр байна. За төгсөлтийн дуусах хугацаа маань 6 сарын 15 гэхэд бүх сурвалжлагч маань төгсөж дууссан байна. 15 гэхэд бүх нэгжүүд төгсөж байгаа оюутнуудад диплом бол хүрэгдсэн байна гэдэг албан ёсоор хэлье. За төгсөлтийн хуваарьтай холбоотойгоор төгсөлтийн ажил, бакалаврын төгсөлтийн ажил, магистрийн төгсөлтийн ажил хуваарь дуусалт орсон уу гэж бас сурвалжлагч нар асуусан байгаа. За бид бакалаврын төгсөлтийн ажлын хувьд бол бакалаврын урьдчилан хамгаалалт болон жинхэнэ хамгаалтыг 7 хоногоор хойшлуулсан юм шийдвэр баталсан байгаа. Тодорхойлоод хэлбэл бакалаврын урьдчилан хамгаалалт бол 5 сарын 4-нөөс 8 жавхтан. За жинхэнэ хамгаалалт бол 5 сарын 18-наас 20 жавхтана гэдгийг бас хэлхэнтэй байгаа. За энэтэй мөн мэдлэгчнэр магистрийн ажлын үргэлжлэн болон жинхэнэ хамгаалтууд тус анх батлагдсан байсан төлөвлөгөөнөөс 7 хоног хойшлж, за магистрийн урьдчилан хамгаалалт бол 5 сарын 11-ээс 15-нд, за жинхэнэ хамгаалалт бол 5 сарын 25-наас 6 сарын 3-ны өдрүүдэд тус явагдаж дууснаа гэсэн хариултыг та бүхэнд өгсөн зөвхөн хаа. За мөн энэтэй календарсын төлөвлөгөөтэй холбоотойгоор магистрийн болон докторийн ажлын хамгаалуулах хуваар сургалтын календарт байдгүй мүү гэсэн асуулт асууж байна лээ. Сургалтын календарт энэ хуваар маань тухайн саяны дурдсан хугацаануудад хамрагдаад явцдаг гэдгийг бас нэмэлтээр дурдж тодруулах нь зөв бахаа гэж бодож байна. За дээр нь өсвөр үргэлжлүүлээд асуултууд гарч байна. За багш нарын талаас асуусан байгаа. Багшлах, дадлага, үйлдвэрийн дадлагтай холбоотой ямар шийдвэр гарсан бэ гэдгийг хандаа бас тодорхой тайлбарлаж өгсөн зөв баг гэж бодож байна. За үйлдвэрийн дадлага гэдэг бол бидний тухайн үйлдвэрлэлийн эцэст 6 сарын эхлээр хэрэгжлэн гардаг энэ дадлагуудыг бид нар хэлж байгаа. За багшлах дадлагууд бол тухайн сургалтын танхимын сургалтын хугацаанд явагддаг дадлагууд хэлэгдэж байгаа. За үйлдвэрийн дадлагууд бол бид нар өөрчлөлт оруулахгүйгээр үйлдвэрийн дадлагыг 6 сарда тухайн үед танхимын сургалтууд нэгдсэн байх болно гэж үзэж хуульд өөрчлөлт оруулахгүй гэдгийг хийж байгаа. За дадлаг сонгосон хүүхдүүд 3 дугаар үйлдэл бидний зуны үйлдэлд бас нэмж сонгох болцоог олгож байгаа гэдгийг сурцсан зүйтэй. За багшлах дадлага манай боловсрол судлалын техникум бусад дидактикийн хөтөлбөртэй хамааралтай дадлагуудын хувьд бол энэ 10 жил дээр явагддаг онцлог төвийн дадлага. Тэгэхээр 10 жилийн сургалт маань бас 5 сарын 1-ээс эхлэх болов гэсэн ийм хуваарийг үндэслэгдээд одоо багшлах дадлагууд маань тодорхой хуваараа онлайн хэлбэрээр зохион байгуулж явагдаж эхэлж байгаа. За түүнчлэн бас энэ нөхцөл байдлыг үндэслээд оюутнуудын хувьд энэ дадлагыг дараагийн үйлрэлд шилжүүлэх энэ тохиолдолд бол сургалтын төлбөрийн шимтгэл авахгүйгээр дараагийн үйлрэлд шилжүүлэх юм зохицуултыг бас хийж байгаа гэдгийг та бүхэнд хэлэх нь зүйтэй баа. За түрүүний хэлсэнчлэн бас бакалаврын болоод магистрийн дипломнуудын хувьд тодорхой шийдвэрүүд гарсан. За аль алинд нь магистрийн болон бакалаврын дипломын ажлыг цуцлаад дараагийн үйлрэлд шилжүүлэх тохиолдолд бид нар тодорхой шимтгэл авахгүйгээр дараагийн үйлрэлд нь хийх болцоо олох хэлбэрээр бол шилжүүлж байгаа гэдгийг хэлмээр байна. За бакалаврын ажлын хувьд ялангуяа энэ жил төгсөж байгаа оюутнуудын хувьд техникум холбогдох нэгжүүдтэй бид нар холбогдож байгаа. За энэ манай сургалтын эсвэлтлийн хэлцээс нийт бакалаврын судалгааны ажил хийж байгаа бүх төгсөгчтэй холбогдоод судалгааны ажлын нөхцөл байдлыг тодруулах ийм судалгаа хийгдэж байгаа. За энэ судалгааны үр дүнд үндэслэгдээд судалгааны ажлыг хийх болцоогүй хүмүүсийг дараагийн үйлрэлд шилжүүлэх. За мөн судалгааны ажлынх нь онцлогоос шалтгаалаад зөвхөн дадлага хийдэг, хамгаалдаг, практик дадлага хийж хамгаалдаг нэгжүүдийн хувьд техниктэй ярилцаж энэ хэлбэрийг практик дадлага илүү унал мэдлэгтэй холбоосон хэлбэрээр хамгаалах болцоотой нэгжүүдэд бол өөрчлөлт оруулах юм дэмжлэг өгж байгаа. За хамгийн эцсийн хувьбараар хамгаалах болцоогүй дадлага туршлага хийх боломжгүй болсон энэ жил төс шаардлагатай оюутнуудыг бид нэр ойролцоо хичээлд шилжүүлэх замаар энэ бакалаврын судалгааны ажил хийж байгаа сурвалжчдын асуудлуудыг шийднэ гэдгийг та бүхэнд хэлмээр байна. За мөн
дараагийн хэсэг асуултууд маань багш нарын лекцийн материалуудыг хангалттай хугацаагаар тавьж өгөөч гэсэн хүсэлтүүд бас оюутнууд ирсэн. За энд манай багш нар бас мэдж байгаа ба. Ер нь манай багш нарын CC систем дээр зөвхөн нэг файл оруулаад бусад файлыг оруулж болохгүй байна гэсэн бас багш нар ирсэн байна. Энэ давхар файл бол ачаалж болж байгаа шүү гэдгийг бас манай мэдээллийн газар гэж тайлбарж байгаа гэдгийг тавд хэлмээр байна. За багш нарын хувьд бол CC бол бусад мэдээллийн платформыг ашиглахдаа тухайн оюутан тухайн хичээлийн жилд олгогдож байгаа энэ лекцийн болоод семинарын хичээлийн материалыг тодорхой хугацаанд нээлттэй байлгаж хангалттай хугацаанд байлгахыг оюутан танилцах болцоо болох юм чиглэлийг ус өгсөн гэдгийг бас та бүдэд хэлэх нь зүйтэй баха гэж бодож байна. За энэ дараагийн хэсэг асуулт дээр энэ байгууллага лицей ахлах сургуулийн төлбөрийг хэрхэн вэ гэсэн асуулт бас ирсэн байна. За энэ байгууллага лицей ахлах сургуулийн төлбөрийн үед бол бид нар төлбөрийн буцаалт, төлбөрийн хөнгөлт гэсэн асуудал байхгүй. Байгууллага лицей ахлах сургуулийн сургалтын үйл ажиллагаа маань тухайн багш нарын оролцоотойгоор мөн захим хэлбэрээр нэмэлт сургалтын цагтаагаар явагдаж байгаа гэдгийг та бүхэнд хэлэх нь зүйтэй байх. Тийм учраас энд төлбөрийн ямар нэгэн өөрчлөлт байхгүй гэдгийг та бүхэнд хэлье. За мэргэжил сонголт оюутны цэргийн бүртгэл хөтөлбөрийн бакалаврын хөтөлбөрийн мэргэжил сонголт гэж юу болох талаар тайлбарлаж өгнө үү гэж асуусан. За оюутны цэргийн бүртгэл бол сая захим хэлбэрээр явагдаад дууссан. Энэ жил Монгол Улсын их сургуулийн хувьд бол нийтдээ 90 оюутны квот ирээд хүсэлт онцлог оюутнуудыг шийдвэрлээд нийслэлийн цэргийн хэлтс рүү хөрвүүлсэн гэдгийг хэлэх зүйтэй байх. За оюутнуудын мэргэжил сонголтын процесс бол 6 сарын 11-ээс бакалаврын хөтөлбөрийн мэргэжил сонголт 15-ны хооронд төлөвлөсөн хуваараар явагдана гэдгийг дуулгая. За энд бол ямар нэгэн байдлаар цахимтай холбоотойгоор өөрчлөлт орохгүй гэдгийг хэлэх нь зүйтэй байх. За дараагийн нэг хэсэг хүүхдүүдийн энэ лабораториудын чөлөөт цаг лабораторийн хичээл гэж юу вэ гэдгийг лавсан юм асуултууд бас байна. За миний тодорхой хэлсэн зүйтэй байна. Бид нар захим сургалтын үйл ажиллагаа гэсэн 2 сарын 3-наас хойш зайлшгүй гараар орогддог байгалийн ухааны болон хэрэглээний сургуулиудад явагддаг байгалийн ухааны компьютерийн зохих дадлагуудыг бид танхимын сургалт гэсэн уулна гэж хойшлуулсан байгаа. За одоо үүсэж байгаа нөхцөл байдалтай уялдуулаад энэ дадлагуудын маань үргэлжлсэн хугацаанд танхимаар орох болцоо багасч багтахгүй байдалд үрж байгаа учраас энэ лабораториудын хичээлүүдийг 4 сард багтаагаад оюутнуудад холбогдох оюутнуудад дадлагын хичээлийг видео хэлбэрээр яаж хийж байгаа кино болоод бусад лабораторийн өдөртөмж гарын авлыг хөрвүүлээ гэсэн чиглэл өгсөн байгаа. Тэгэхээр 4 сард энэ материалууд оюутнуудын гарт дээр хүргэгдэнэ. За 5 сард танхимын сургалт нээгдсэн цагаас эхлээд лабораториудын анги танхимуудад чөлөө цагийн хуваарьаар суралцагч лабораторийн хичээлээр орох болцоо болно. Өөрөөр хэлбэл тухайн суралцагч ажлын хичээлийн цагаар дуртай цагтаа очиод өөрийнхөө хичээлийн хуваарь зохицуулаад туршилтаа бие дагаад хийх болцоо болгоно. За энтэй яг уялдуулаад лабораторийн хичээлийг удирдах зохион байгуулж байгаа лекцийг авч явж байгаа багш нараас лабораторийг удирдах байгаа багш нарын хувьд лекцийн цаг дээр тухайн хичээлийн баттгах тойм лекц болоод бусад лабораторийн ажлын удирдамж заавар зөвлөгөөг бүх хэлбэрээр оюутнуудтай харьцаж явах юм аа гэдгийг хэлмээр байна. Энэ хэлбэрээр явахад илүү хүүхдүүд чөлөөт хуваарьаар хичээл зохицуулалт нь үзэх боломжтой гэж үзэж байгаа гэдгийг хэлэх юм зүйтэй байна гэж бодож байна. За дараагийн нэг хүүхдүүдийн асуулт дээр гадаад оюутнуудын төлбөрийн асуудлууд яасан бэ гэж авалж байна. За 25-ны хурлаар бас та бүхэнд хэлэх гэж байгаа бас нэг мэдээлэл маань Монгол Улсын сургуульд суралцж байгаа нийт гадаад оюутнуудтай холбоотой 2 сэдв гарсан байгаа. За энэ тонцгой нөхцөл байдал үйлснтэй холбоотойгоор шинээр орж энэ хавраар нисэж байгаа бүх нисэж байгаа оюутнуудыг намрын үйлрэл рүү шилжүүлж байгаа. Эндээ гадаад оюутныг Монгол улсад орохыг хориглоод за дээр нь Орсын оюутнууд маань бас тодорхой хугацаагаар карантинлэгдэж дорын 14-өөс 21 хоног карантинлэгдэж байгаа энэ нөхцөлд одоо үлдэж байгаа хугацаанд бол сургалж явуулах, тагмын сургалж явуулах, Монголын бэлтгэл явуулах болцоогүй болж байгаа учраас бүх хаврын нислтийг намар руу шилжүүлж байгаа гэдгийг таамт хэлмээр байна. За хоёрт нь үргэлжилж байгаа гадаад оюутнуудын хувьд бас асуудлууд тавьж байгаа. За энэ бол Монгол улсаас ялгаатай манай нийт гадаад оюутнуудын үндсэндээ
80 гаруй хувь нь бол өдөө хятад улсын оюутнууд байдаг. Хятад улсын суралцж байгаа оюутнуудын хувьд бол тухайн орны интернетийн хэрэглээ, бүртгэмж, зарим хоригоос шалтгаалаад манай системүүдэд бас холбогдох боломжгүй байна гэсэн хүсэлтүүд их хэмжээгээр тавигдсан. Тийм учраас тухайн гадаад оюутан өөрөө хүсэлт гаргавал энэ үйлрэл сонгосон гадаад оюутны хичээлийн төлбөрийг нь дараагийн болцоотой улирлалтанд сонгох болцоо олгож шимтгэлгүйгээр өөрийнх нь даасанд нь үлдээх юм шийдвэрийг гадаад оюутнуудад гаргасан гэдгийг та бүхэнд хэлмээр байна. За докторийн оюутнууд 4 оюутан бас асуусан байна. Докторийн хамгаалтын талаар асуусан. За энэ миний түрүүний хэлсэнчлэн магистрийн ажлын болоод мэргэжлийн магистрийн дадлага ажил хамгаалах хуваарьт орсон өөрчлөлтүүдэд хэлсэн. Нөхцөлтөөр өөрчлөлт оруулаагүй. Докторийн оюутнуудын хувьд бол докторийн урьдчилан болоод жинхэнэ хамгаалалт явагдах болцоо байгаа юу гэдгийг бол хүсэл гаргасан. За бид энэ асуудлаар босон шинжилгээ ухаан спортын хамтаа зөвлөлдөөд за докторийн урьдчилан болон жинхэнэ хамгаалтуудыг тодорхой нөхцлүүдийг бүрдүүлж хамгаалуулахыг зөвшөөрөл авсан байгаа. За энэ юун төрөнд хамгаалтыг танхимд цуглаж байгаа гишүүдийн тоо маань хамгаалт зөвлөлийн тоо 15 байдаг. 15 хүртэлх хэмжээндээ гишүүдэд бүрдүүлээд гадны төлөөлөл хамгаалагчдынхаа докторийн гориглогчдынхоо оролцоотойгоор урьдчилан болон жинхэнэ хамгаалт хийх хурлыг явуулах тухай өдөртөмж юмцэндээ яригдж байна. За хоёрдугаарт энд хамгийн гол нь тухайн урьдчилан болон жинхэнэ хамгаалтын хурлаар холбогдох хариуцлага 20 цагийн дэглэмийг бас сахиж энийг хамгаалуулах нөхцөлөө биелүүлэх ёстой. Тэгэхээр бид нар докторант оюутнуудын хувьд урьдчилан болон жинхэнэ хамгаалтуудыг дээр хоёр нөхцөлөөр бүрдүүлээд хийлгэнэ гэсэн юм асуудлыг бас ярьсан шүү гэдгийг та бүхэнд хэлье. За багш нартай холбоотойгоор бас хоёр асуудал болсон. За энд багш нарын Б цагийн ачаал дээр багассан байна. Тэгээд багассан болохоор илүү цагаа би багассан хэлбэрээр аммааргүй байна гэсэн асуулт бас багш нараас ирсэн. За ер нь бол энэ хаврын хувьд бид нар багш нартай холбоотой саяны гаргасан Б цаг болоод Б цаг бидний эзэм ширхэг болоод нийгмийн үйлчлэгийн цагийн үнэлгээ хичээлээр 50%-аар бууруулах шийдвэр гаргасан. За энд хоёр зорилготой гэдгийг та бүхэнд хэлхийг хүсэж байна. За нэгдүгээр багш нар маань энэ цахим сургалтын дээр ердийн нөхцөлийг бодвол цахим сургалтын дээр зарцуулж байгаа цаг маш их байгаа. Энэ цахим сургалтын чанар энэ цагийг харгалзаж үзэж бид нар зөвхөн цахим сургалтандаа анхааруулж зорилгоор бид нар анхаарал хандуулах зорилгоор бид нар багш нарын ачааллыг хөнгөж хözөөтэй гэж бид үзье. За хоёрдугаарт энэ хаврын хориоцортой холбоотойгоор эрдэм шинжилгээний хурал семинар, зарим гадаад томилт, мэргэжил дээшлүүлэх, уулзал, хэлэлцүүлэг бүгд хоригдсон байгаа. Энэ бас учир шалтгаанаас бас Б болон В цаг хийх нөхцөл болцоо бүрдээгүй гэж үзэж бас багш нартай энэ хичээлийг өнгөрсөн гэдгийг хэлмээр байна. Тэгээ багш нарын хувьд бол энэ зэрэглэлийнхаа илүү цагийг буудах хэмжээ маань багцлаа гэж бас асуудал тавьж байгаа шиг байна. За мэдээж энэ эргэж ялангуяа энэ Б1 цагийн илүүг эрх улирал буюу дараагийн хичээлийн жилдээ тооцоолоод бас бодоод авах болцоо байдаг гэдгийг бас энэ тусам таарах хэрэг зүйтэй бахаа гэж бодож байна. За түрүүний хэлсэнчлэн хичээл зүйцэлтийг ямар хаягаар хэрхэн явуулах тухай заавал тавд хэлсэн. За энд бас тодорхой төсөлт маань тодорхой хөндөрлүүдийг бас тавд түрүүний гэдэг бас санал зүйтэй байна. Ялангуяа оюутнуудын хувьд хичээлийг цуцалснаар суралцах хугацаа уртсаж сургалтын өөрчлөлт төлөвлөгөөнд бас тодорхой хугацааны эрсдэл гарна шүү гэдгийг бас та бүхэнд бодлонцож хэлхийг хүсэж байна. За багш нарын хувьд бас хичээл цуцалтаас үүсэж байгаа хичээл оюутнуудын эрсдлийн өөрчлөлт бол гарах баг. За захиргааны зүйлийн хуулиар шийдвэрлээд оюутны эрсдлийн 3 сарын 25-наар буюу хичээл цуцалтаас өмнөх оюутны бүртгэлээр цагийн тооцоо хийнэ гэсэн шийдвэр гарсан гэдгийг бас хэлхэн зүйтэй байна. Бас сургалтандаа оролцоод даалгаврыг хийгээд явцын шалгалтаа өгөөд тэтгэхээс болж байгаа гадаад оюутнуудын хувьд бол сургалт үргэлжлүүлж үйлчлээ. Өөрөөр суралцж байгаа оюутнуудын хувьд өөрсдийнх нь хүсэлтээр тодорхой хичээлүүдийг дараагийн үеэр шилжүүлэх юм аа. Тэгээс бүгд бол бүх оюутнуудын хичээлийг зогсоож дараагийн үеэр рүү бөөнөр шилжүүлэх зорилго бол байхгүй шүү гэж хэлж байна. Хичээл цэцэлтэй холбоотойгоор зөвхөн сумдын хүүхдүүд ихгүй аймгийн их завар хотын хүүхдүүд хичээл цуцлах нэг хичээлийг чамаагүй цуцалж өгөөч гэсэн хүсэлтүүд бол гарч байгаа. За бидний хүсэлтийг бол хүлээж авахгүй. Би түрүүн хэлсэнчлэн энэ цахим сургалтын үеэр бас хувь хүний хариуцлага чухал үүрэгтэй. Бид нар хот болоод аймгийн төвд бол энэ цахим сүлжээ
өөртөө чангалтай гэж үзэж байгаа тохиолдолд энэ шалтгааныг хүлээж авахгүй гэдгийг мэдэж байна. Тийм учраас зөвхөн сумдын хариалтай, сумдын хариалтай хүмүүсийн хувьд бол тодорхой шалтгаануудыг хүндэтгэж үзэж хичээл зацалтыг шимтгэлгүйгээр дараагийн үйлрэлд нь шилжүүлэх ийм шийдвэр гарсан гэдгийг хэлмээр байна. За, явцын шалгалтын хувьд 4 сарын 20-оос 24-ний хооронд тавигдсан байгаа. Нийт багш нарт явцын шалгалтын удирдамж нэмээс өмнө хүргүүлсэн явцын шалгалтыг зайлшгүйгээс бусад тохиолдолд хичээлийн даалгаврын гүйцэтгэл явцын үйлгээнд үндэслэгдээд даалгаврын үйлгээнд үндэслэгдээд үйлгээдээ шингээж тооцох тухай юм чиглэл өгсөн байгаа. За, зайлшгүй авах тохиолдолд бид нар хэрхэн авах вэ гэдэг удирдамжийг бодохгүй цахим хэлбэрээр хэрхэн авч болох боломжтой вэ гэдэг удирдамжийг тусгаал өргөнө гэдгийг хэлмээр байна. За, сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, Монгол Улсын их сургууль 2020 оны батлагдсан төсвийн хүрээнд цалин, түүнтэй ажиллах зардлууд, аж ахуйн зардал, сургалт, үйлчилгээний зардал, инновац, эрдэм шинжилгээний зардлууд, тогтмол зардлууд, хөрөнгө оруулалтын зардлыг санхүүжүүлж эхний 3 сарын байдлаар үйл ажиллагаа тасралтгүй явагдаж байна. За, бид орлогын хувьд авч үзэхэд 2020 оны 2 дугаар үйлрэлд өмнөх 3 жилийн дундчтай харьцуулахад орлого буурах хандлагатай байна. За, Монгол Улсын их сургуулийн хувьд Монгол Улсын засгийн газрын тогтоолын дагуу 0-оос 12 насны хүүхэдтэй ээжүүдэд цалинтай чөлөө өгч байна. За, мөн бусад ажилтнуудын хувьд ажилтнуудын цагийн зохицуулалт, богино согсон цагаар ажиллах, эсвэл гэрээсээ ажиллах зэрэг нөхцөлийг бүрдүүлж ажиллаж байна. За, мөн тодорхой хугацаагаар цалинтай чөлөө ажилтнуудаа олгож ажиллаж байна. За, мөн эрдэм шинжилгээ, хөрөнгө оруулалтын асуудалтай холбоотойгоор бид захим сургалттай холбоотой хийгдэж байгаа ажлуудыг дэмжих, техник технологиг сайжруулахад бид тодорхой хэмжээгээр бас санхүүжилт гаргаж байна. Тодорхой хэмжээгээр бид бас алдагдал хүлээж эхэлж байна гэдгээ бас хэлэх ёстой. Тухайлбал өнөөдрийн байдлаар бид оюутны байрны орлогоос 300 сая төгрөгийн алдагдал хүлээж байна. За, оюутнуудын тавьсан асуудлууд байгаа. За, оюутны байрны төлбөрийг хэрхэн шийдвэрлэх вэ гэдэг асуултууд бас ирсэн байсан. За, оюутны байрны төлбөрийн хувьд төгсөж байгаа оюутнуудын хувьд мэдээж оюутны байрны төлбөрийг яг нь 20 цэрийн хугацаанд амьдраагүй хугацааны зардлыг буцааж олгоно. За, харин үргэлжлүүлэн суралцах оюутнуудын хувьд магадгүй дотор байрныхаа төлбөрт эсвэл сургалтынхаа төлбөрт энэхүү төлбөрөө цаашид ашиглаад явах боломжтой гэж үзэж байгаа. За, сургуулийн зүгээс тэг шийдвэрлсэн байгаа. За, төсөвлөгдөөгүй зарлууд гарч байгаа гэдгийг бас тэмдэглэж хэлмээр байна. Өрсөн төлөвлөгдөөгүй, тухайлбал ариутгал, халдваргүйжүүлэлт, хамгаалалттай холбоотойгоор зардлууд бас нэмэгдэж гарч байгаа гэдгийг бас та бүхэнд хэлмээр байна. За, Монгол Улсын их сургуулиас бид бүрэлдэхүүн сургууль, бие даасан төв нэгжүүдэд бас тодорхой чиглэл өгсөн байгаа. За, зардлынхаа асуудал дээр бас нэлээд хэмнэлттэй ажиллах, нэгдүгээр, хоёрдугаар хөрөнгө оруулалтуудын асуудлаа бас дахин шинжилгээ хийж бас судлах хэрэгтэй байна. Магадгүй хөрөнгө оруулалтын асуудлыг бид чухлаас нь ирэмбэлж хойшлуулах ямар зардал байна, татгалзах, зогсоох ямар зардал байна гэдгээ 2020 оныхоо төсвийн зардалтаар шинжилгээ хийж ирүүлэх чиглэл өгсөн байгаа. За, зарим сургуулиудаас тодорхой хариултууд бас ирж байна. За, ер нь цаашид бий болох нөхцөл байдлаас шалтгаалаад 2020 оны төсөвт бид тодтгол хийх шаардлага гарч болцсохгүй байгаа гэдгийг бас та бүхэнд хэлмээр байна. За, сайн байцгаана та бүхэнд энэ өдрийн мэнд хүргье. Улс орн дэлхийн нэгдүсэд байгаа нөхцөл байдалтай уялдуулаад Монгол Улсын их сургуулийн захирлын 1-р сарын 28-ны А26 тушаал, 2-р сарын 27-ны А57 дугаар тушаалаар шуурхай зохион байгуулалтын арга хэмжээг авч ажиллах тушаал гарсан байгаа. За, энэ тушаалтай уялдуулан манай дэд захирлууд, газрын дарга нар 7 хоногийн ажилтныг жижигүрлэж холбогдох нэгжийн удирдлагууд, ажилтны оюутнуудад бас тодорхой удирдамж чиглэл зааварчилгааг бас өгч ажиллаж байна. Бид нар 2 сарын 28-наас 3 сарын 30-ныг хүртэл ажилчдаа тодорхой хэмжээний цалинтай чөлөө олгож ээлжээр амрах боломжийг бүрдүүлж өгсөн. За, энэ нөхцөл байдал бас цаашаа үргэлжлэх
үргэлжилж 4 сарын 31 хүртэл бас тодорхой хэмжээний зохицуултыг хуваарийг хийх шаардлага үүсэж байна. За гэрээр ажиллах боломж нөхцөлийг хангах талаар өнөөдөр бас тодорхой хэмжээний шийдвэрүүд гарна. Нийт ажилчид бас ээлжилж амрах, гэрээр ажиллах, за гэрээр ажиллах хугацаанд онлайнаар ажиллах нөхцөлийг бас судлаад өнөөдөр бас холбогдох хувааруудыг гаргана. Тэгэхээр гэрээр ажиллаж явах хугацаанд бол байнга бол цахим орчинд байх шаардлагатай. За гар утас бол нээлттэй байх шаардлагатай. Дуудсан цагт шаардлагатай үед бас ажлын байран дээр ирэх шаардлагатай гэдгийг бас хэлмээр байна. Түүнчлэн зайлшгүй ажиллах шаардлагатай байгаа ажилчдын ажиллах хуваарийг гаргаж хөлбөрийн нөхцөлийг бүрдүүлнэ. Мөн халдвар тушраас хамгаалах хэрэгслээр бас хангаж ажиллахаа бас хэлмээр байна. За гэрээр ажиллаж байгаа ажилтнууд өөрийн болон гэр бүлийн гишүүдийн аюулгүй байдлыг бас хангах хэрэгтэй. Олон нийтийн газар явахгүй, олон нийтийн үйл ажиллагаанд оролцохгүй байхыг бас уриалж байна. За бид энэ жилийн хувьд бол багш ажилтнуудын бол амрах цагийн хуваарьд бол ямар нэгэн өөрчлөлт орохгүй. Бүх амралтын хуваарь бол хэвийн горонд байна гэдгийг хэлмээр байна. Ямар нэгэн өөрчлөлт байхгүй. За түрүүн ярьсанчлан багш нарын бас А, Б, В цагийн асуудлууд гарч ирсэн. За А, Б, В цагтай холбоотойгоор амралтын асуудлыг шийдэгддэг. Ийм учраас бид нар Б, В цагийн ачааллыг бол тодорхой хэмжээгээр 50% хөнгөлж байгаа. За энэ бас багш нарын онлайн сургалтаа чанартай хийх нөхцөл боломжийг нь бас хангаж өгч байна гэдгийг ойлгож байна. А цагт ямар нэгэн өөрчлөлт гарахгүй Б, В цаг дээр 50% хөнгөлөлт төлж байгааг бас дахин хэлмээр байна. За сайн байцгаана. Та бүхний энэ өдрийн хамгаалал ирээ. Тэгэхээр бас нөхцөл байдалтай уялдуулан онцгой нөхцөл байдалтай цахим сургалтыг явуулж байгаа багш нар, цахим сургалтанд хамрагдж байгаа оюутан суралцагчид, түүнчлэн гадаад оюутнууд багш ажилчдаа бас нөхцөл байдлыг ойлгож хэвийн явуулж байгааг бол баярлж байна. Тэгэхээр Монгол Улсын их сургуулийн хэмжээнд бол яг одоогийн байдлаар бол гадаадын 23 багш байна. 15 гадаад судлаач бол Улаанбаатар хотод бол байж үйл ажиллагаа явуулж байна. Гадаадын 70 оюутан Монгол Улсын их сургуулийн оюутны байранд бол байрлаж оюутны байрнаас эмнэлгийн эрүүл эмчийн хяналтан дотор байнгын өчигт цахим сургалтанд хамрагдаж байна. За цахим сургалтад шилжүүлсэнтэй холбоотой бол номын сан бол өөрийн гэсэн удирдамжаа гаргаад цахим номоор хандах боломжийг олгож байна. Түүнээс гадна бол гэрээр ном олох буцаах үйлчилгээ бол хэвэн явагдаж байгаа. Тэгээ эндээ бас зарим нэг тоо баримтуудыг дурдъя. 1 сарын 27-наас 3 сарын 27-ны дотор бол нийтдээ цахим ном болон магистрийн цахим ажлын хувьд бол 91450 хандлт байна. Тэгээ энэ хандлтыг бас хараад үзэх юм бол 1-р сард бол 18500 орчим, 2-р сард 28900 орчим, 3-р сард бол 44000 орчим юм хандлт байна. Тэгэхээр эндээс харахад бол оюутан суралцагчид маань цахим сургалтанд эхний үед бол бас энэ цахим сонгуульд хандах явдал бага байсан бол яванд бол цахим сургалтанд бол илүү чадварчиж бас энэ цахим сонгуудыг ашиглах бол ээлж хэрэгцээ ихсэж байна гэж харж байна. За түүнчлэн бол цаасан номын хувьд бол номын сагаар гэрээр олгох цаасан номыг бол 13042 тагийн үйлчлэгээ авсан байна. Өөрөөр хэлбэл ном аваад буцааж олох энэ үйлчлэгээ бол 13042 оюутанд үйлчилсэн байна. За цахим сургалтанд бас нэг асуудал үүсэж байгаа нь бол мэдээж бол цахим сүлжээнд хандах боломжийн асуудал байгаа. Түрүүн очиорыг захиал бас хэлсэн. Тэгэхээр ялангуяа сумд байгаа өдөө Малчны хотод байгаа хүмүүс бол энэ цахим сургалтанд хандахад бас төвөгтэй зөвхөн гар утаснаас хандах ийм боломжтой тохиолдлууд бий. Тэгээ энийг бас харгалзаж үзээд Монгол Улсын их сургуулиас бол энэ өөрийн холбооны оператор компаниуд бол уриалга гаргасан. За энэ уриалгыг бас дэмжиж 3 сарын 17-наас бол G-Mobile сүлжээтэй G-Mobile-ийн хэрэглэгчнэр бол ялла
Моисийн оюутан гэхээсээ илүү G-Mobile-ийн хэрэглэгчд бол энэ Моисийн CC мэдээллийн системд бол хандаад цахим сургалтанд хамрагдаад багшаа өгсөн даалгавар, багшаа өгсөн лекцийн материалыг авах буцаага даалгавраа илгээхэд бол энэ дата бол үнэгүй болсон байгаа. 3 сарын 20-ноос эхлээд бол Skytel компани бол бас ийм боломжийг олгосон. Тэгэхээр Skytel хэрэглэгч нар бас тодорхой хийсний үндсэн дээр бол энэ мэдээллийн системээ рүү хандаж багшийнхаа лекцийн материалыг авах даалгавраа буцааж илгээхэд бол дата үнэгүй болж байгаа. За 4 сарын 6-наас эхлээд бол Intel компани бол бидэнд ийм боломжийг нээхээр техникийн тохиргоог хийж байна. Тэгэхээр 4 сарын 6-наас эхлээд бас Intel-ийн хэрэглэгч оюутнуудын хувьд бол ийм боломж хүрдэнэ. За тэгээд энэ дээр бас нэг юм тодруулж хэлэхэд бол энэ бол тухайн сүлжээний хэрэглэгчнэрийн гар утснаас бол хандах боломжтой байгаа учраас магадгүй одоо G-Mobile-ийн Skytel одоогийн байдлаар Skytel-ийн дугааргүй оюутнууд байлаа ч гэсэн эцэг хийхээ бусад хүмүүсийн дугаартай утаснаас бол ашиглаад энэ мэдээллийн системд хандаад багшийнхаа цахим сургалтанд хамрагдаад явах болтоо бүрж байгаамаа. За тэгээд өнөөгийн нөхцөл байдал нь эргээд бас багш нар, оюутнууд аль альнд нь бол шинэ сойл болж байна. Бид нэр бол урд өмнө бол Монгол Улсын их сургуулийн цахим сургалттай холбоотой нэлээд олон санаачлагуудыг эхлүүлээд явж ирсэн. За дотоодын санхүүжилтээр бол бизнесийн сургуулийн 9 хичээлийг бол цахим болгоод бүрэн бэлтгэсэн байсан. 2014 онд Станфорд их сургуультай хамтаад бас энэ холбооны сургуульд тонгорын сургуулийн үр дүнг нөлөөллийг харуулсан хамтарсан судалгаа хийгээд энэ бол бас их үр дүнтэй маа гэдэг судалгаа явуулсан байсан. За инновацийн төслөөр бол манай физикийн улмаар багш бол бас төсөл хэрэгжүүлээд энэ лайтбордыг ашиглаад бол илүү үр дүнтэй сонирхолтой сургалт явуулах ийм санаачлагууд эхэлсэн байсан. Гэхдээ бүх багшийн үед бол энэ бол нийтлэгдүүл байгаагүй. Тэгэхээр багш нар маань бол энэ нөхцөл байдалтай тааруулаад бүгд л цахим орчинд яаж агуулга бэлдэх вэ, яаж хүрэх вэ, яаж оюутнуудаа даалгавар баталж үнэлэх үү, яаж оюутнуудыг идэвхжүүлэх үү, яаж оюутнуудаа харилцаа зөвлөгөө өгөх үү гэдэг дээр бол бүгд суралцж байна. За оюутнуудын мэджсэн хичээл зүтгэлтэй хандж байгаа. Тэгээд цааш бас энийг бол эрчимжүүлж энэ цахим сургалтанд хамрагдангаа цаашид ирээдүйд өөрсдөд нь эрг болох энэ цахим сургалт орчинд суралцах чадвартай бол суралцаарай гэж хүсэх байна. За энэ ачааллын үеэр бас илүү оюутнуудын хувьд бол сайхан санаачлагууд гарч байна. Жишээ нь мэдээлэл компьютер ухааны техникийн мэдээллийн технологийн Хаком клубын оюутнууд бол бас энэ шинэ коронавирусын дэглэлтийн талаарх мэдээллийг бол албан их сурвалжаас гаргаж харуулдаг юм вебсайт төгжүүлсэн байгаа. Удахгүй бас аппликейшнууд нь гарна гэж байна. Энэ маань оюутнууд маань цахим орчинд ачаалтай суралцж байгаа ч гэсэн бас илүү санаачлагтай ажиллаж байгаа ийм сайхан жишээ боллоо гэж үзэж байна. За эрдэм шинжилгээний хувьд бол болон эзэмшлийн хурлууд байна. Зарим нэг арга хэмжээнүүд байна. Олон улсын хэмжээнд яаж тохирсон, хамтарсан арга хэмжээнүүд байгаа. Энэ арга хэмжээнүүд бас хойшлогдож байгаа тохиолдлууд байна. Олон улсын хамтарсан, жишээ нь хойш хамтарсан хурал маань хойшлоо. За инженери технологи дэд босоод төслийн өрөөнд хийгдчихсэн арга хэмжээнд хойшилж байна. За энэ арга хэмжээнүүд бол хойшлоод намрын үйлрэлөө шилжих баг. Тэгэхээр энэнтэй холбоотой бас багш нар маань эзэм шинжилгээ, төслийн үр дүнгууд бас жоохон хойшлох асуудал үүсэх магадaltaй байна. Нэг ч үүднээс бол Монгол Улсын их сургуулиас багш нарынхаа энэ хаврын нөхцөл байдлыг хамаарат бол хаврын улирлын визаг буюу эзэм шинжилгээ багц цагийн ачааллыг бол бууруулан тооцохоор бол шийдвэрлсэн байгаа. За баярлалаа захирлуудаа. Тэгэхээр багш нар ажилчдынхаа, оюутнуудынхаа санал хүсэлтийг манай холбогдох хариуцах нэгжүүд, манай Монгол Улсын их сургуулийн дэд захирлууд бол цаг нар минут тутам бол анхааралтай ажиглаж байгаа. Тийм учраас өнөөдрийн хувьд бол нэг нэгдсэн мэдээлэл өглөө. Цаашид энэ ажиллагаа бол асуулт хариултууд, ойлгомжгүй зүйлүүд дээр манай захиргааныхан холбогдох газар нэгжүүд бол бид бүхэн яг ажлынхаа цагтаа хуулийн дагуу холбогдох хүмүүс нь ажиллаад утасөрмс. За тэгээд одоо бүх вебсайтууд, линкүүд бүгд ажиллаж байгаа. Асуулт хариултуудыг бол дор дор нь өгөөд зохицуулаад явна гэдгийг хэлмээр байна. За юуны өмнө нэгдүгээр хэд хэдэн заншмыг бүгдээрээ тохирмоор байна. За цахим сургалт бол цахим сургалтыг бүр мөсөн зогсоох тухай ойлголт бол байхгүй. Өнгөрсөн хугацаанд явж ирсэн энэ багш нарын энэ их одоо ачаалал, хичээл бэлтгэлийн ачааллууд байна.
зарим багш нар бол 2-оос 3 дахин ачаал танхимын сургалтаас илүү ачаал авч байгаа. Тийм учраас бид бол 600-700 багш нарынхаа энэ хөдөлмөрийг үр дүнг бол өрөхгүй нэгдүгээр. Хоёрдугаар оюутнууд маань бол цахим сургалтыг бүр зогсоох тухай тодорхой хугацаанд хойшлуулах тухай яриад байгаа. Ийм ойлголт бол байж болохгүй юм аа. Цахим сургалтын чанар үр дүнг аваад үзэх юм бол Монгол Улсын их сургууль бусад Монголын 90 гаруй хувийн болон төрийн эмчийн сургуулиудаас хамгийн өндөр шаардлагатай хамгийн академик хэрэгчлөөг хангасан хичээл сургалтын чанар агуулган дээр онцгой анхаарсан багш нараа шахаж чадсан оюутнуудад ч гэсэн хамгийн өндөр шаардлага тавьж байгаа ийм сургууль гэдгийг бол манай бүх энэ их сургуультай холбогдож байгаа сургалтанд хамрагдж байгаа гол хэрэглэгч болсон оюутнууд маань бол анхаарах ёстой гэдгийг бол хэлмээр байна. Тийм учраас улсын онцгой хүмүүс Монгол Улсын засгийн газар боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын яамнаас энэ чиглүүлсэн энэ бодлогыг бол их сургууль хэрэгжүүлж цахим сургалтыг цаашаад үргэлжлүүлнэ. Магадгүй Монгол улс дахь COVID-19 цаг тахлын хэр хэмжээ ямар байдалтай болох нь улсын онцгой комиссоос 7 хоног 14 хоногийн дараа ямар шийдвэр гарахыг өнөөдөр Монгол Улсын их сургуулийн захирал миний бие төдийгүй энийг Монгол Улсын ямар ч иргэн болвол мэдэхгүй байна. Асуудал яаж өөрчлөгдөх вэ? Одоо 4 сарын 2-3-4-нд гадаадд байгаа харь оронд хүний нутагт хүнд байдалд орсон иргэдэд Монгол Улс энэ засгийн газар татаж авчрах гэж байна. Энэ хугацаанд нөхцөл байдал ямар болохыг бол бид өнөөдөр тааж хэлж мэдэхгүй байна. Энэ 7 хоногт гаргасан захиргааны зөвлөлийн өргөтгсөн хурлаар шийдсэн энэ асуудлууд бол бас тухайн 4 сарын 30-ыг дуустах хугацаанд зохицуулт хийсэн асуудал. Энээс цааш улсын онцгой комиссийн ямар шийдвэр гаргаад ямар чиглэл өгөгдөхийг тухайн үед нь Монгол Улсын их сургуулийн ректорат захирлууд холбогдох нэгж тасгууд энэ дээр бол маш шуурхай арга хэмжээ авч түүнд зохицсон шийдвэрүүдээ дор дорн гаргаж оюутнуудтай багш ажилчдаа мэдгдээд явах болно гэдгийг нэгдүгээр хэлмээр байна. Хоёрдугаар та бүхэн их сургуулийн оюутан багш ажилтнууд удирдлага хэн ч гэсэн энэ хүнд цаг үед асуудалд уян хатан аль болох зохицуулт хийж болохоор нэг нэгэндээ итгэлцэл эв нэгдэл хамгийн чухал байгаа. Энэ бүх хандлагуудаа бид нар барьж байж энэ хүнд цаг үеийг их сургуулийнхаа багш нарын хувьд, оюутнуудын хувьд хамгийн хялбаршуулсан ээлтэй байдлаар шийдэх талаар захиргааны зөвлөлийн хамт олон удирдлагууд бол хичээн ажиллах болно гэдгийг бол та бүхэнд бас хэлмээр байна. За бид бүхэн энэтэй холбогдуулаад тодорхой журмуудаа гаргалаа, шийдвэрүүдээ гаргалаа. Одоо энийг хэрэгжүүлэх сатанд манай бүх шатны нэгжүүд холбогдох хариуцлагатай хүмүүс онцгой анхаарал хандуулж нэгж оюутны санал хүсэлтийг үлдээхгүй, нэгж оюутны тавьсан хүсэлт, багш ажилчдын хүсэлтийг шууд нүүр тулж, уулзаж, ярилцаж, албан ёсны вебсайт хаягуудаар хүлээж авч ингэж зохицуулж явна. Албан бус улс төрийн зорилготой гэдэг юм уу? Эсвэл нийгмийг турхилсан энэ бүх асуудлуудыг бол бид хүлээж авахгүй. Монгол Улсын их сургуулийн захиргааны зүгээс зарим нэгэн асуудал нийгмийг, оюутнуудыг, багш ажилчдыг буруу зүйлд уриалан дуудсан ийм асуудал дээр бол бид онцгой анхаарал хандуулж байгаа. Манай холбогдох газар хэлтсүүд ажиллаж байна. Бид харилцан холбооны зохицуулах газар болон цагдаагийн ерөнхий газрын кибер аюулгүй байдлын гэмт хэргийн тасаг нэгжүүдтэй хамтран ажиллаж байгаа гэдгийг бас энэ хугацаанд бас хэлчихье гэж бодож байна. За цаашдаа багш нарынхаа цалин хөлсийг, ажилчдынхаа цалин хөлсийг бид бүхэн энэ хүндрэл бэлтгэжүүлийг давж цаг хугацаанд нь тавина. Ямарваа нэгэн хасалт хэмнэлтгүйгээр бол энэ эхний хагас жилийн асуудлыг бол бид шийдэж дуусгана. За энэ хугацаанд Монгол Улсын их сургууль нийслэлийн онцгой комиссоос гаргасан шийдвэрийн дагуу, улсын онцгой комиссоос гаргасан шийдвэрийн дагуу 14 хоногийн халдвар үйлдвэрлэлт ариутгалын ажлыг нийт энд ажиллаж байгаа хүмүүсийн хүчээр хуваарийн дагуу ингээд өнөөдрөөс эхлээд хийж байна. Оюутнууд та бүхнийг энэ асуудалд карантин сонгохдохгүй бол эрүүл цэвэр цэмцгээр ариутгал халдвар гүйцэлд байхгүй энэ анги танхимдаа хүлээж авах бэлтгэлийг бол бид тухайн цаг үед нь хийгээд хангаад явах болно гэж хэлмээр байна. За Монгол Улсын их сургуулийн хувьд түрүүн бурмаа захирал ярьсан эдийн засаг санхүүгийн хувьд бол хэмнэлтийн горимд шилжиж байгаа гэдгийг бол бид бүхэн албан ёсоор та бүхэндээ хэлж байна.
За эх 7 хоногт бид яг энэ эдийн засаг хэмнэлттэй холбогдолтой асуудлаар бүрэлдэхүүн сургуулиудын болон нэгжүүдээс саналын аваад энэ асуудлыг бид ректоратаараа хэлэлцэж энэ хугацаанд хэмнэлцэж байгаа зандлуудыг өөр одоо бас нэн шаардлагатай чухал зүйлүүдэд зарцуулах асуудлаар бас эхний хагасжилд багтаагаад төлөөлөн удирдах зөвлөлд бас санал тавьж төсөв тодтгол хийх асуудлыг бид оруулъя гэж бодож байна. Энэ хугацаанд бид бүхэн бас зөвөө суугаагүй 2 дугаар байрныхаа бүх нойлуудыг сайхан цэгцэллээ. Хичээлийн зарим байруудынхаа цонхыг янзалж чадлаа. Энэ хугацаанд манай бусад бүрэлдэхүүн сургуулиудын захиргааны зөвлөлөд холбогдох нэгжүүд маань бичиг цаас дүрм журмынхаа асуудалтай нэлээд анхаарал хандуулж нэлээд зүйлийг явууллаа. Бид нөхцөл болцоо ингээд хангах юм бол эх 7 хоногоос мөн одоо цахим сургалтынхаа журмыг бас ректоратаараа оруулаад ингээд хилцээд явъя гэж бодож байна. Тийм учраас их сургууль гадаад томилолт, бичиг хэрэг төвчиж болох бүх зандлуудыг ол яг хэмнэлтийн горимж хилжээд явж байгаа гэдгийг бол хэлье гэж бодож байна. За магадгүй өнгөрсөн хугацаанд төрийн эмчийн ихтэй сургуулиудын захирлууд тогтмол уулзаж төв засгийн байгууллага, улсын их хурлын нийгмийн бодлого боловсрол соёлын тухайн байнгын хоргоо, за мөн тодорхой ажлын хэсгүүд, засгийн газар, улсын онцгой комист, боловсрол соёлын тухайн спортын яамд тавих асуудлуудаа хэд хэдэн удаа хуралдаж уулзаж энэ хүнд бэрхшээлтэй нөхцөлд ихтэй сургууль, ялангуяа төрийн эмчийн ихтэй сургуулиудыг санхүү эдийн засгийн хувьд яаж дэмжих юм, эсэл төгсөлтийн арга хэмжээг хэрхэн яаж зохион байгуулах юм, энэ ганцаараа алдагдал, энэ одоо бүх зүйлүүдийг хэрхэн яаж зохион байгуулж төрийн зүгээс дэмжлэг авах уу гэдэг их тодорхой саналуудыг бид хүргүүлсэн байгаа. Тэгээд энэ тодорхой хугацаанд засгийн газрын хуралдаануудаар аваад боловсролын сайдын тусаа шийдвэр гаргаад энэ шийдэгдэн байхаа гэдэгт бол итгэж байна. За энэ жил Монгол Улсын их сургуулийг 2500 орчим бакалаврын төвчний оюутнууд маань бол төгсөх гэж байна. Тэгэхээр энэ төгсөлтийг бид бол ямарваа нэгэн байдлаар энэ жилийн хувьд энэ 2 дугаар семестрийн хувьд төгсөх гэж байгаа оюутнуудаа онцгой анхаарал хандуулж энийг одоо шийдэх болно гэдгийг бол хэлхийг хүсэж байна. За сургалтын календарьсан төлөвлөгөөнд өөрчлөлт оруулж байгаа явдал бол саяын онцгой комиссийн шийдвэр, засгийн газрын шийдвэртэй холбогдолтой. Магадгүй асуудал хүндрээд явах юм бол сургалтын календарьсан төлөвлөгөөнд гэсэн янз бүрийн өөрчлөлтүүд, цаг үеийн нөхцөл байдалтай холбогдуулаад өөрчлөлтүүд гарах байх гэж бол бид хүн төсөөлж байна. Тийм учраас энэ цаг хугацаанд ямар ч өөрчлөлт гарч болно. Тэрнийг бол ректорат шуурхай хуралдаж бид хүн та бүхэнд бас танилцуулах болно гэдгийг хэлье гэж ингэж бодож байна. За эцэст нь Монгол Улсын их сургуулийн багш ажилчид маань энэ хүнд цаг үед улс орондоо гомд хөлс бүгд найрамдах хятад улсад энэ одоо хүндрэл бэрхшээлийг даван туулахад хандивын аян өрнүүлж явж байгаад нь би их баяртай байна. За бид хүн өнгөрсөн 7 хоногт бүгд найрамдах хятад улсын элчин сайдын яамд хятадын ард түмэн зориулж манай багш ажилтнууд 20 сая төгрөгийн хандивын аян өрнүүлж цуглуулсан байгаа. За манай Монгол Улсын их сургуулийн Ахмад багш нарын холбоо маань уриалга гаргаад үндэснийхээ хэмжээд дотоодынхоо энэ эрүүл мэндийн яам, улсын онцгой хүмүүс, хөсвөтийн гал дээр ажиллаж байгаа хүмүүстээ бас хандивын аян өрнүүлээд явж байгааг захиргааны зүгээс дэмжсэн байгаа гэдгийг хэлье. Түүнчлэн манай Монгол Улсын их сургуульд сурч байгаа, сураад төгссөн бүгд найрамдах хятад улсаас ирж суралцж байгаа оюутнууд маань сайхан санаачлаг гаргаж 7.2 сая төгрөгийн хандивыг цуглуулж эрүүл мэндийн яамд хүлээлгэн өгсөн байгаа. Энэ хандивын аянд идэвхтэй оролцсон бүх багш нартай, ажилчдаа, оюутнуудтай дахин талархал дэвшүүлж байна. Ингээд цаашдаа Монгол Улсын их сургуулийн хувьд энэ одоо 70 хэдэн жилийн түүхэнд тохиолдож байгаагүй энэ хүндрэл бэрхшээлийг бид хүн хамтын ойлголцол, хамтын эв нэгдэл энэ зарчим дээр тулгуурлаж аливаа нэгэн бэрхшээл саадыг хамтдаа давж чадна гэдэгт бол итгэлтэй байна. Дэлхийн олон орны тэргүүлэх ихтэй сургуулиуд энэ талаар бас их чухал мэдээллүүд гаргаж байгааг манай Монгол Улсын их сургууль хоцрохгүйгээр багш оюутнуудтайгаа ажилчтайгаа нэгт хамтран ажиллаж энэ бэрхшээлийг даван туулна гэдэгт итгэлтэй байна. За бид удахгүй энэ цахим сургалттай холбогдлолтой ректоратаар хэлэлцсэн багш оюутнуудынхаа сэтгэл хангамжийн судалгааг вебсайт дээр бол нээлттэй тавьж энд бас та бүхэнд мэдээлэл хүргэнэ гэж ингэж бодож байна. За ингээд энэ мэдээллийг өгсөн одоо холбогдох хариуцсан дэд захирлууд
Захиргааныхаа газрын даргант их баярлалаа. Монгол Улсын их сургуулийн үе таалга хэдий коронавирусын үед хаалттай танхимын сургалт явагдахгүй байгаас гэсэн бусад үйл ажиллагаа хэвэн явагдаж байгаа гэдгийг та бүхэнд хэлэхэд одоо бас таатай байна. За тэгээд энэ бэрхшээлийг бүгдээ хамтдаа даван тулцгаая. Баярлалаа.